Энэ зааварт бид танд хэрхэн USDT зарцаах аргыг ашиглан бүтээгдэхүүний төлбөрийг төлөхийг харуулна. Сонирхсон бүтээгдэхүүнийг сонгоод худалдаж авах товчлуурыг товшино. Төлбөрийн аргыг сонгох цонх нээгдэнэ. USDT зарцаах аргыг сонгоно уу? Төлбөрийн нөхцөлийг зөвшөөрч буйгаа баталгаажуулах нүдийг тэмдэглээд худалдаж авах дээр товшино уу? Ultima Chain сүлжээн дэх Ultima идэвчний хаягийг заах хэрэгтэй цонх нээгдэнэ. 3 жилийн дараа та зарцаасан Ultima зоосоо босоож авах хүсэлт гаргах боломжтой болно. Идэвчээ заагаад, нөхцөлийг зөвшөөрч буйгаа илтгэж нүдийг тэмдэглэн худалдан авалтыг баталгаажуулах товчлуурыг товшино. Дараа нь USDT TRC 20 хаягтай цонх нээгдэх бөгөөд та тийш USDT токеноо илгээх шаардлагатай. Заасан дүнг илгээнэ үү? Төлбөр хийгдсэн бол энэ тухай мэдэгдэл гарна. Дараа нь тухайн дүнг Ultima зоосоор таны смарт идэвч дээр зарцаах бөгөөд үүнийг 3 жилийн дараа зарцаалтаас гаргах боломжтой. Боллоо. Та лицензийн төлбөрийг USDT зарцаах аргаар төллөө.